гэж асуултанд хариулна. 82. За, боловсролын гишүүний асуултанд хариулъя. Улаанбаатар хотод бол өртөг бага байгаа гэдэгтэй 100% санлаг байна. Хөдөө орон нутгаас ч бага байна. Ер нь бол амжиргааны өртөг бол их хямд учраас мэдээж хямд одоо зах зээл рүү иргэд бол бас орж иж байгаа нь бас буруу биш. Гэхдээ ер нь бол энэ хотын амьдралын өртөг бас үнцэнтэй болох үднээс бид нар энэ ажлын байрыг бий болгох, цалин одоо юуг цалин одоо нэмэх. За мөн дээрэс нь өртөг үнэтэй болох асуудлыг бол бас цогцолт хийж бид болно гэж ойлгож байгаа. Ер нь хот бол үнэтэй байх хэрэгтэй. Дэлхийн хотууд бүгд үнэтэй байдаг. Хямд ийм одоо манайх шиг хот бол дэлхийд нийслэл хот бол бараг capital city байхгүй дээ. Дэлхийн бүх хотууд. Одоо жишээ нь бид нар замын хурамч гэхэд Афганистанаас манайх чинь хэдүүлээ 5 дахин байгуулна шүү дээ. Замын хурамч Афганистан шүү дээ. Тэгэхээр бид бол ер нь яаж яваад байгаа юм бэ гэдгийг бол нэг зурган дээрээс хармаар юм бэл. Тэ манайх бол 1 км дөрөнд хөргөө байгаа. Афган чинь 1 км-д 35-аас 50 төгрөг өрчм байсан шүү. Тэгэхээр бид бол энийгээ эргэж аягуулсан хармаар юм бэл. Тэгжээж бид нар энэ төрүүн энэ боловсролын гишүүний хэлээд байгаа эдийн засгийн хөшүүрэг талаас нь Улаанбаатар хотын энэ зардал өртөг талаас нь хот бол өөрө өртөг өндөртэй байх хэвээр. Хотын иргэд ажиллаж байгаа ажилчид одоо бол цалин бас өндөр тэрийгээ дагаад өндөр авах хэвээр. За хот руу орж иж байгаа иргэд бол хотын иргэн болох ч байгаа хүн бол одоо шинэ тэр татвараа төлдөг байх хэвээр. Ингэж ийж бид нар бол одоо энэ зохицуултыг хийж энэ төвжирэл болон төвдрлийг сааруулах бодлогыг бас хэрэгжүүлэх ёстой. Мэдээж хөдөө орон нутгийн асуудал дээр ажлын байрны асуудал яригдана. Зүүн бүсийн хөгжил ямар байх вэ? Баруун бүсийн хөгжил ямар байх вэ? Ямар хэмжээний ажлын байр бий болох вэ? Ямар одоо кластерын зарчмаар нь хөгжүүлэх вэ? Ямар үйлдвэрлэлийг аль бүс дээр нь төлхөө хөгжүүлж татварын зохицуулт хөнгөл чөлөөлтөөр хөдөө орон нутгийн иргэдэд тэнд нь одоо бас байршуулах одоо байлгах уу гэдэг бол төрийн одоо яг энэ их хурлын одоо бодлого гэж одоо бодож байгаа. За хот дээр бол бид нар эхний ээлжинд бол одоо тэр буруу үрүүлтэй автомашиныг импортлохыг хориглох юм саналыг улс төрийн газрын хуралдаанд бас хургуулах юм одоо бодолтой байгаа. Он гараад хууль хэрэгжээд эхлэхээр. За буруу үрүүлтэй тэрийн хэрэгслийг бол одоо жишээ нь судалгаанд оролцож байгаад одоо зөвлөлт харчлалын санал асуулгаар явах уу, шууд орчлолоор явах уу гэдэг бас ярилцж байгаа. Ер нь зөвлөлт харчлалаараа явуулаад Улаанбаатар хотын одоо тэврийн хөдөлгөөнд оролцож байгаа нийт 615 сая тэврийн хэрэгсэл байгаа. Жилд бол 80 мянгаар нэмэгдэж байгаа. Энийгээ бид нэр 2024 он хүү 25 он 26 он хүү гэдгийг асуулгаар одоо явуулж хагаад шийдвэр гаргач удаа болно. Гол нь импортоор орж иж байгаа тэврийн хэрэгслийг зогсоох хэрэгтэй байна. Импортоор. Энэ бол жилд 80 мянгаар хотод нэмэгдээд байгаа. Тэгэхээр манай хот бол үнэхээр одоо энэ замын хөдөлгөөний даац одоо бусад бүх зүйлүүдөд хэрэгс хитэрсэн. Хэд дахин тийм ачаалал хот бол авч байгаа. Юун дээр цэвэр бохирхийн шугам дээр ногоон байгууламж дээр замын ачаал энэ хүний даац гэдэг юм. Бүх юм бол 2-3 дахинд одоо хитэрсэн явж байгаа гэдэгтэй би бол санал нэг байна. Тэгээ энэ дээр бол дөрөвтэй алхам хийгээд нийслэл Улаанбаатар хотыг хөгжүүлэх 2040 он хүртэл хөгжүүлэх төлөвлөгөөг он гараад их хурл дээр оруулж ирээ. Тэгээд хийж хэрэгжүүлэх ажлынхаа танилцуулгыг их хурл дээр дэлгэрэнгүй хийгээд тэр үед нь танилцуулга явчаа гэж одоо бодож байна. Аршины үйлдвэрийг гарган дархан руу. Тий, гарган. Дархан руу гарахад засгийн газрынхаа тогтоолт хийж байгаа. Аршины үйлдвэр чинь дархан дээр нэг төсөл үргэлжж байгаа тий. Бас имэйлтийн нэг төсөл явж байгаа багт. За, одоо ирэх юм шин бөхчлөоны бүрөд төрж дараа нь санал хураалт явуулна.